За. Наги. Наги дуулахар олсон байна. Наги бит лөө. 3 и. А нэг мөрөөл яц за тийм байх. За цаашаа бүр байхгүй бол. 2 3 төмөр дугаа дугаа. Марда хайл 2 гайгүй өстэй. Тэж юм байна уу? Гой сэрүүн юм байна. За энэ удаашаа сүмжгийг харцгаая. Оо. За сон уучлаарай хөтөл та. За одоо харин нойтон багийнхны маань ээлж. За. Марда бүр амар сайн бутаж чадсан юм шүү те. Амар дуу сонгохыг харцгаая. За. За гайгүй дуугасаа. Энэ бол 3 охин амтлагийн Надтай хамт өглөө бүгтаач. За хэн болох вэ? Халуунаа халуунаа. За би авч идэв. За нэг хүн халуунаа. Тэ дундаа надад болчих. За 2. За одоо энэ хоёр алдахгүй хоёлаа босгох нь тийм шүү дээ. Манай оختуд билнөө? Билээ. Окей, за. За бидэн бол хамтлагаа. Бид дай өгөөч. Аа. Өртөө гэж хэлээд яандаа чи хэл гэж хэлээд та. Амтрыг бүжиг хийж байгаа шүү. Хажууч нь суугаад үлдээр байна. Багдан цантай. Чиний хээ өнөө. Ахгүй яг. Тэр цаг. Зүг зүг зүг. Тэр ой мэднэ. Мэднэ. Үг нь орж ирсэн. Энэ кафе дотроос яг эрдлийн ич чиг инээд гарч ирж байна шүү. За ингээд хоёр үеийн дурш барах нагинаар төрүүлж явж гээ. Ингээд сүүлийн үе бол 50,000 оноо те. Та хоёрт хожих боломж байгаа. За тэгэхээр нэрээ харж байгаа дуулна. Одоо энэ 50,000 онооны энэ үе дээр болохоор хоёр багийн дөрүлээ хэлж дуулах байгаа. Дээр нь бархуу бичнэр гарах юм бол бархуу гэдээ дуулна. Нагиг бол наги дуулна. Марлод гэвэл марлод, халуунаа гэвэл халуунаа дуулна. Хамгийн гол нь өөрсдийнхөө үгийг алдахгүй. За ингэ бид нөө. Окей, бидээ. За ингэ бид цагаарсаа. Ямар дуу тарахыг харцгаая. Энэ бол дуучин болтын чи надад дурласан. За. Надад хайртай. Ой, бач аяа санах гэдэг. Надад хайртай гэж чан хэлээч гэж яаж хэлдэгүлээ? Тамин ээ. Би мэдээл байна л та. За энэ яваад их тийр ороод. За орж ирэхгүй бол шууд цацуулна шүү дээ. Наа гэмэн дугаа байл та. За ингээд бүгдэрэг бид лөө. Амжилт. За ингээд хөгжим. Яна. Хараад ирсэн үү? Оо е. Парку. Надад хайртай гэж чан хилээ. Батот. Айдо! Наги! Бардот! Урышдул! Надас чи хийлээ битүүхэн дотор үсгийг үсэн чиний Шэр сацаш! Чинээг би!
Baykunar olsa, Baykunar'ın, that's my journey. Yine otakı duvarı yatakçı, Baykunar'ın.